Сайн байцгаана уу? Хэрэгтэй хамттай харилцаа Чингүс хүүхдийн подкастын маань шинэхэн дугаар эхэлж байна. Энэ удаагийн зочноор тарих цэнэглэгч номын клубын админ Эдэр Болдох маань хүрэлцээсэн байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд тэгээд энэхүү подкастыг үзэж байгаа Чингүнийхээ үзэгчдэд бас энэхүү өдрийн мэндийг хүргэе. За та өөрийгөө дэлгэрэнгүй танилцуулаач. За намайг Жулам Ямби Эдэр Болд гэдэг. Тэгээд энэ тарих цэнэглэгч хэмээх номын клубыг 2014 онд үүсгэн байгуулад одоо 8 дахь жилдээ үйл ажиллагаа доктортой явуулж байгаа юм хүн байна. Тэгээд ерөнхийдөө ном унших, залуучуудын соёл хүмүүжил хувийн хөгжил гэсэн энэ салбартаас жижигхэн ч гэсэн нэг юм үүрэг гүйцэтгээ жижиг ч гэсэн нэг юм дэнлөө бариад гэрэл бариад ингээд явахыг хичээж байгаа л нэг юм залуу хүмүүсийн нэг хоббигоороо энэ зүйлийг хийгээд явж байна. Тэгээд өөрөө бол эдийн засагч, маркетинг менежер мэргэжилтэй тэрүүгээр ажиллаа хийдэг тийм залуу байна. Та яагаад тарих цэнэглэгч номын клубыг тим нэр өгөв? Хүүхдүүдийн хувьд бол зүгээр уцаа цэнэглэхийг л маш сайн мэддэг. Тийм. Тэгэхээр тарих цэнэглэгч гэдэг нэг айгу гоё нэр байгаа. Тэгээд энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бид нэр ерөөсөө сургууль дээрээ, их сургууль дээрээ тэгээ одоо юу гэдэг сургалтын төвүүд дээр ингээ мэдлэг мэдээллүүд магадгүй зурагтаас YouTube-ээс ч юм уу ингээ мэдлэг мэдээллүүдийг авч байгаа. Гэхдээ бидний тарихыг хамгийн ихээр одоо бойжуулж, хөгжүүлж илүү юм мэдлэгтэй болгож байгаа тэр зүйл ном учраас тэгээ ном бол хүний тарихыг хамгийн ихээр одоо цэнгэлдэг хүнийг хөгжүүлдэг зүйл юм байна гэд. Тэгээ тарих цэнэглэгч гэдэг ийм нэрийг өгсөн. Тэгээ номын клуб гэдэг зүйл байгаа шүү дээ. Таны хувьд ингээ клубээрээ ингээ залуучуудыг ингээ нэгтгэж чинь. Миний хувьд бол ингээ өсвөр насны хүүхдүүдийг нэгтгэх гээд ингээ хичээж байгаа. Яг тэрний ач холбогдол нь юу юм бэ? За ач холбогдол нь бол одоо бид нар ч их цөөхлөх ард юм байна шүү дээ. Тэгэхээр бид нар өнөөдөр хоорондоо өрсөлдөх хэрэгтэй биш. Харин яах хэрэгтэй гэхээр гадагшаа гадаад улс руу гадаад зах зээл рүү гадаад хүмүүсийн оюунтай өөрсдөө өрсөлдүүлэх хэрэгтэй. За инхэнт бол бид нар ийм нэгдэлтэй байх, бид нар бөөнөрөө хамтаа суралцах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр одоо юу гэдэг танаа нэг хэсэг бүлэг юм хүүхдүүд залуучууд хөгжөөлөдөг, мундаг болоод байдаг гэтэл цаана өчнөө илүү өөр олон одоо үеийнхэнхэн чинь хөгжихгүй, мундаг болохгүй зүгээр юм урсгалаараа байгаад байх юм бол энэ чинь бас бид нар хүчтэйгээр гадагшаа өрсөлдөх боломжгүй болж эхэлнэ шүү дээ. Тэгэхээр бид нар энд чичээж хөгжиж яадаг, тэнд ч өөр хүмүүс хөгжиж яадаг энэ зүйлийг бий болгохын тулд бид нар нэгдэх, хүмүүсийг үзэл бодол, оюун санааны хувьд урайлах нэг юм клубээр үйл ажиллагаагаар дамжуулаад одоо бие биендээ түүчэлэл үзүүлэх ийм шаардлага байгаа учраас л одоо энэ клубүүд ажиллаж байгаа. Тэгээ манай клуб ч гэсэн яг л ийм зорилго, ийм хэрэгцээ шаардлагын үднээс л нэг ийм гэрэл бариалтай энэ гэрлийн дор хамтдаа нэгдэцгээе. Энэ тэгээ хэдүүлээ хамтдаа бие биенээ хөгжүүлцгээе. Тэгээ бөөнөрөө хамтдаа илүү гоё зүйлүүдийг сурцгаая, хөгжицгөөе гэдэг ийм урайлгыг хийгээд яваад байгаа байхгүй. Бас таны хувьд ингээд хувийн хөгжлийн сургалтуудыг ингээд хөтөлбөрүүдийг явуулдаг. Ер нь тэр хувь хүний хөгжлийн сургалт гэж яг юу юм бэ? Өсвөр насны хүүхд яг хувийн хөгжлийн сургалт хэрэгтэй юу? Зүгээр ингээд ерөнхий боловсролынхаатай академик төвшнөөр ингээд хичээл намаа хийгээ яваад хахад яг л тэгэхээр нэг хүн болгонд л амжилтанд хүрэх гэсэн нэг юм зорилго байгаа шүү дээ. Тэгэхээр амжилтанд хүрэхэд юу нөлөөлт юм бэ гэхээр hard skill болон soft skill гэж байна. Тэгэхээр soft skill нь бараг 70-80% та нөлөөлдөг гэж байгаа. Хандлага, харилцаа одоо сурах одоо хандлага гэдэг ч юм бол маш олон зүйлүүд байгаа. Хандлага гэж суурьтай юм зүйлүүд. Тэгээ эдгээр болохоор soft skill байгаа. Тэгэхээр soft skill буюу хувийн хөгжил гэсэн үг. Хувийн хөгжүүлэх, өөрийнхөө хандлагыг өөрчлөх, үзэл бодлоо өөрчлөх, за илүү өөр өнцгөөс хардаг болох, илүү их суралцдаг байх. Эдгээр бол угаасаа л одоо байх ёстой зүйл. Эднийг магадгүй нөгөө нэг академик төвшөнд буюу сургууль дээр магадгүй их сургууль дээр ч юм уу магадгүй сургалтын төвүүдэд яваад бол олж авч чадахгүй зүйлүүд байх нь ш. Тэгэхээр хувийн хөгжил, хандлага, харилцааг сайжруулдаг ийм одоо сургалтуудад одоо сууж авах нь одоо яг залуу үед өсвөр насны хүүхдүүдэд илүү ирээдүгөө гэрэлтэй болгох, илүү ирээдүгөө ойлгомжтой болгох, илүү ирээдүгөө тодорхой болгох, алхмуудаа тодорхойлоход нь хэрэг болдог тэр зүйл. Тийм учраас одоо клубээрээ дамжуулаад аль болох хувийн хөгжилд чиглэсэн тийм зорилттой хөтөлбөрүүдийг, онлайн хөтөлбөрүүдийг бас танхимын хөтөлбөрүүдийг бас зохион байгуулад явж байгаа. Та бас ингээд олон сургуулиудаар явж ингээд мэрэгжил сонголтын тухай ингээд лекцүүдийг тавьж явж ирсэн. Ингээд харахад ч ингээд ихэнх хүүхдүүд бас энэ бол амар том асуудал юм шиг санагдах байхгүй. Хүүхдүүд мэрэгчлээ сонгоогүй байдаг. Сонгосон ч гэсэн тэрэндээ эргэлзээтэй байдаг. Ялангуяа ээж аавын хувьд бол манай одомд бол тийм хүн байхгүй. Чи эмч болчихоо. Манай одомд тийм эмч хүн байхгүй наа. Манад эмч хэрэгтэй наа. Чи эмч болчихгүй дөө. Аав ч хуйлч юм чи бас хуйлч болчихгүй дөө. Хэцүүлээд байх байдаг.
Ер нь бол мэрэгжил сонголт бол маш чухал. Яагаад вэ гэхээр өнөөдөр яг нөгөө ажлын байран дээр байгаа залуучуудыг харахаар өөрийнхөө сурсан тэр мэрэгсэн мэрэгжлээсээ тис өөр ажил хийгээд явж байгаа хүмүүс их байгаа шүү дээ. За ингээд ихтэй сургуулиудын судалгааг харсан ч гэсэн те яг тухайн мэрэгжлэр төгссөн хүүхдүүдийн 60-аас 70% нь дандаа өөр мэрэгжлийн ажлуудыг хийж байгаа. Энэ нь юу гэхээр нөгөө ажлын байрны одоо эрэлт хэрэгцээ нийлүүлэлт гэдэг зүйлүүдээс шалтгаалж байгаа зүйлүүд байна. Тэгэхээр бид нар юу гэдэг нөгөө нэг өсвөр үе дээрээ те ялангуяа одоо ерөнхий боловсролын сургуулийн төгс анги дээрээ ч юм уу мэрэгжил сонголт гэдэг зүйл дээр маш ач холбогдол өгч зах зээлийг судалж те одоо энэ ажлын байрны эрэлт нийлүүлэлт ямар байгааг судалж. За ирээдүйн одоо тэр чих хүүхд чинь нэг 5 жил 4 жил сурч иж нэг юм төгсөөд ажлын байр дээр ахах гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр хугацаанд ямар ажлын байр илүү үнцэнтэй болох вэ? Ямар ажлын байр илүү одоо эрэлттэй байх вэ? Тэ? Тэгээ тэр одоо тухайн ажлын байр нь тухайн хүнийг одоо насан туршид нь амьдруулахад тэ одоо яг хэрэгцээ шаардлагыг бүрэн хангах уу, суур нь болж чадах уу? Гэх мэтчлэн олон талаас нөгөө өсвөр үе дээрээ судалдаггүй, тэ эцэгчүүд нь судлах зав өгдөггүй, өөрсдөө хамт судалцдаггүйгээсээ болоод бид нар маш их алдчихж байгаа. Тэгэхээр яагаад ингэж ерөнхий боловсролын сургуулиуд дээр очиод энэ төрлийн яриа лекц одоо хийж байгаа вэ гэхээр залуу үе маань битгий алдаасаа тий залуу үе маань ирээдүйг харсан сонголтыг хийсэ. Одоо 1-2 жилийн дараах биш 5-10 жилийн дараахс одоо ирээдүйг харж зөв сонголтыг хийгээсэ. Өнөөдөр магадгүй яг ихтэй сургуульд яг хинээч мэддгүү тий ингээд нэг сонирхдаггүй юм мэрэгжил байлаа гэхэд тий эсвэл магадгүй ихтэй сургуульд одоо тийм орж ирээгүй тэр мэрэгжлийг сонгож аваад гадаадд ч юм уу те онлайнаар ч юм уу ингээд суралцах нь хэрэгтэй. Яагаад гэхээр тэр хүүхд 5 жилийн дараа 10 жилийн дараа амьдрал гэдэг зүйл дээр гарна. Тэгэхэд тэр мэрэгжил нь тэр хүнийг авч явна шүү дээ. Тэгэх юм болохоор мэрэгжил сонголт бол маш чухал. Тэгэхээр эцэг эхчүүдтэй болон өсвөр үеийнхэндээ хэлэхэд бол те хоорондоо маш сайн ярилц, зах зээлийг судал те. Тэгээ ялангуяа ирээдүйн чинь хандлага юу вэ? Өнөөдөр маш олон мэрэгжлүүд устдаж одоо үгүй болж байна те. Эсвэргээр маш олон мэрэгжлүүд шинээр гарч иж бий болж байна. Гадаадад бол Монголд ч гэсэн те дотоодд ч гэсэн. Тэгэхээр тэр зүйлүүдийг юу байна вэ гэдгийг одоо харьцуулж судалж одоо элдв янзын нийтлэл уншиж те одоо хүмүүсийн мэдээлэл ингээд сонирхож явах нь аюул чухал байгаад байна л да. Танай клуб ингээд номтой их холбоотой. Ер нь яагаад хүмүүс ном унших хэрэгтэй? Хүн болгон ном унших хэрэгтэй. Тий, ер нь бол яхаа хүн болгон ном унших хэрэгтэй. Тэгэхээр нөгөө нэг тархины одоо юу байгаа штэ тархийг илүү хөгжүүлж байгаа тэр зүйл чинь болохоор ном. Тэгээд оюуханыг одоо илүү тэлж байгаа зүйл чинь ном. Илүү сэтгэж байгаа те илүү харах үнцэж өөрчилж байгаа тэр зүйл чинь угаасаа л ном. За ном унснараа одоо ертөнцийг те хороо дэлхийг арай өөр өнцгөөс хардаг болно. Тэгээ арай өөр өнцгөөс харж ийн гэдэг чинь та өөрийн болоод бусдын үзэл бодлыг хүндэтдэг болно гэсэн үг. Харьцангуй ойлголтуудтай болно гэсэн үг. Тэгэхээр ном унших нь бол одоо оюун санааны хувьд болоод бие махбодын хувьд ч гэсэн таныг одоо дараагийн шатанд гарах шин зүйл толгуур зүйл гэж боддог. Хүмүүсийн хувьд бол ингээд ном унших одоо ач холбогдлыг бол ингээд бүр амар их сонссон гэж боддог. Ингээд хаач явсан ингээд яриад ном уншвал юм болно ертөнцийг харах цонх. Яг таны хувьд яг ямар өөрчлөлт гарсан бэ ном уншсны ачаар? За ном уншсны ачаар миний хувьд гэх юм бол те. За өмнө би чинь бас нэг тийм багасаа ингээд ном уншсан хүн биш аахгүй юу? Ерөнхийдөө л өсвөр үеэсээ дээш ингээд ном уншиж эхэлсэн. Тэгээ яагаад ном унших болсон? Яагаад номын клуб одоо үүсгэн байгуулад нээх болсон шалтгаан юм бол ном уншиж байгаа, хөгжилд ойрхон байгаа, хорвоо ертөнцийг өөр өнцгөөс харж байгаа тэр хүмүүс надаас 2 3 5 6 дахин одоо хол алхаж исэн. Тэ алхмын урд байсан. Илүү өөр зүйлүүдийг ярьдаг, илүү өөр өнцгөөс сэтгэдэг байсан. Тэгэхээр би тийм учраас тэр хүүхдүүдчиг, тэр залуучуудчиг байхын тулд ном уншиж эхэлсэн. За ингээд ном уншаад хэм маяг болгоод, дадал болгоод, зуршил болгоод ингээд явахаар юу болж байна гэхээр арай өөрөөр сэтгэж чинь те одоо аливаа бэрхшээл одоо ер нь яг амжилтууд бол мэдээж байгаа. Гэхдээ ямар нэгэн хүний амьдралд нэг юм бэрхшээл гараад ирэхэд бэрхшээлийг даван туулах чадвартай болж эхэлж байна. Бэрхшээлийг даван туулах аргыг хайдаг болж эхэлж байна. Тэ тухайн одоо нэг юм бэрхшээл хэлэхэд бэрхшээлээс айгаад шантрах үйлдэл гаргахаасаа өмнө за энийг хэрхэн яаж шийдэх вэ? Шийдлийг хайдаг энэ зүйлд одоо илүү суралцж байна. Тэгээд гаргалаа гарцыг олж чаддаг болж байна гэхээр ном бол одоо маш олон зүйлийг өгсөн зүйл. Жижигхэн жишээ сайн явах бол тэ. Тэгвэл та ингээд ном уншдаггүй байсан бол яг одоогийн хэдэр болов. Тэгвэл ном уншдаггүй хэдэр болд гэдэг хүн яг одоо яг ямар байх байсан гэж боддог байна та? За төсөөлөхөд айгүй бэрх юм байна те. Ягаад тэгэхээр ном уншдаг дадал зуршлыг бас ярьжлээ.
хэрэгжүүлээд бас нэлээд удацсан. Тэгээ магадгүй уншдаггүй байсан бол өнөөдөр нэг тийм урсгалаараа тий өнөө маргаашаал гээл тий болж ин да гэж явж байгаа л нэг тийм хүн байх байсан баг. Тэгэхээр ном уншдаг болсноос хойш ер нь бас аль болох тий урсгалыг дагаж биш урсгалыг сөрж тий өөрийнхөө зорилгын төлөө хүсэл мөрөөдлийн төлөө илүү их хичээдэг болсон. Тийм лээ. Хаантаа тэгвэл өсвөр насны хүүхдүүдэд яг заавал энэ номыг уншаарай гэж зөвлөх ямар ном бэ? За одоо их олон номнууд гараад ирчихсэн байгаа болохоор бас яг энэ ном гэдэг нэг номын нэр хэлэх бол бас хэцүү. Гэхдээ яг нэг намайг 7 жилийн өмнө хөгжүүлжсэн, чиглүүлжсэн ном гэх юм бол одоо Ким Үжиний хорвоо дэлхийн хөгжим хийх ажил их байна гэдэг бүтээл байсан. Тэгэхээр одоо бидний мэдж байгаа Солонгосын Дэв гэдэг том гурван компани захирал тэр хүний бичсэн ном байгаа, амьдралаас сэтгүүлсэн ийм номнууд байгаа. Тэгэхээр тэр номыг уншаасаа гэж бодож байна. За ер нь тэгээд одоо сүүлийн үед гарч ирж байгаа одоо Elon Musk гэдэг ч юм уу тий одоо юу гэдэг юм дэлхийд түүчилж байгаа, хүчтэй байгаа, мундаг байгаа, тий шинэ соёлыг түгээж байгаа, шинжилж гаргаж ирж байгаа ийм хүмүүсийн гой намтарчилсан зохиолуудыг унших юм бол вау би ч гэсэн энэ хүн шиг ийм гой мундаг тий ийм хүн болох боломжтой юм байна шүү гэсэн энэ гой урам зориг, инспайрыг авах бах. Тэгэхээр тийм номнуудыг уншиж хүн юу хийж бүтээж болд юм бэ гэдэг тэр зүйлийг бас олж мэдээсэй л гэж бодож байна. Тэгэхээр тиймэрхүү төрлийн номнуудыг одоо номын сан, номын дэлгүүрүүдээс олж аваад уншаасаа л гэж бодож байна. За та одоо ингээд 7 жилийн турш клуб ингээ байгуулаа явсан. Тэр үед ингээд шантрах юм бэрхшээлүүд байсан уу? Тэр үед яг яаж цэнэглэгддэг байсан бэ? Бэлгүй яах вэ? Одоо энэ номын клуб ажиллуулсан гэдэг чинь ерөөхдөө нөгөө сайн дурын те зүгээр юм сонирхлоороо, хоббингоороо ашиг орлого байхгүй те ийм одоо зүйл шүү дээ. Тэгэл ингээл явж байхад чинь сошиал дээр маш их цаг зарцуулна. Одоо 7-8 жилийн хугацаанд за энэ Facebook гэдэг зүйл дээр одоо пост оруулсан тоогоо бодох юм бол баг 70-80 мянган пост оруулсан байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь насар их пост оруулна. За тэр пост олны чинь ардталт нэг ном уншин бодно, нэг мэдээлэл уншин, нэг одоо YouTube-ээс нэг хэрэгтэй одоо нэвтрүүлэг үзнэ. Тэгээ тэрийг ингээ бодоод ингээд биччихвэл болох юм байна. Ингэж хүн төргөл одоо хүн бас нэг юм тэг уншиж байгаа нэг хүн нэг юм олоод авчих юм байна гэдэг өнцгөөс бичдэг тий. Тэгэхээр тэр их энерги тэр их одоо цаг зарцуулалт тэгээд ингээд явж байхад тий юуны төлөө хийгээд байгаа. Зүгээр ажиллаа хийгээ сайхан амьдарч болно шүү дээ. Тийм гэдэг ч юм уу. За эсвэл нэг зарим нэг хүмүүс одоо буруу шаадаг ч юм уу те одоо юу гэдэг буруугаар хэлдэг гэдэг ч юм уу те. Ингээд иймэрхүү тохиолдол шантрах зүйлүүд байсан. Ер нь болий те. Юу яах гэж би энийг ажиллуулад байгаа. Яах чи нуцсанд ингээд хий димээ цагаа зарцуулаад байгаа юм. Ингээл ийм тохиолдлууд байсан. Тэгэхээр яг энэ шантарч байгаа үеүүдэд яадаг вэ гэхээр одоо би нэг ийм пост бичиж хахад энд нэг чингүн гэдэг залуу те өсвөр үеийн манай дүүгийн үеийн маань хүүхдүүд ингээл уншаал те би өстэй яг ингэ хэвээр бай гэл те тэгэл тэрийг буцаагаад илэрхийлж байгаа байдал айгу гоё байсан баг. Сайн уу хаа тэгээ сайн уу найзаа ингээд энэ постноос ч болоод би айгу гоё урам зориг авлаа амар мотивашн авлаа те тэгээд би ингээд цаашаа халах хэрэг хүчтэй боллоо би яг шантраад байсан юм та надад урам зориг өгсөн шүү гэл иймэрхүү одоо мессежүүд чатууд бас ирдэг те би яг айгүй хэцүүстэл танаа нэг хэцүү байдалд орсон байсан те үнэхээр ингээд амьдрах сонирхолгүй болсон байсан. Тэгэхдээ яг энэ саяны нийтлэлээс чи саяны постноос чинь үнэхээр ингээд ирч хүч авлаа уран зориг авлаа гэсэн ийм одоо чатууд те иймэрхүү сэтгэлдлүүд бас яг ирдэг байсан л да. Тэгээд тийм учраас би зогсохос хүн байна те би юм жижигхэн динлүү жижигхэн гэрэл асаасан байж болно. Гэхдээ тэр гэрлээс бас ингээд ийм урам зориг авч байгаа хүмүүс бэт юм байна шүү гэдэг зүйл надад мэдэрчээсэн учраас тийм сэтгэлүүд авч ирсэн учраас шантраагүй. Тэгээ тэр хүмүүсийн энэ одоо баярлаа гэсэн юм мессежээс урам зориг авч цаашаа алхаж ирсэн. Та тэгвэл яагаад тэр клубд ингээд цаг заваа зарцуулаад ингээд пост оруулаад хийх болсон юм бэ? Тэгээ анхны нөгөө нэг яагаад ихэлсэн бэ те? Яагаад ихэлсэн бэ гэхээр ерөөсөө л олон залуучууд бас хөгжүүлээ, өөрсдөө хөгжиж, буцаад залуучуудад үеийнхэндээ болоод дээд одоо үеийнхэндээ одоо эргээр зөвөр нөлөөлье. Тэгээ өнөөдөр юу н Монгол гэдэг улсад те ямар хүн хэрэгтэй байгаар хөгжсөн, хөгжил тэмүүлдэг, өөргөө байн одоо хөгжүүлдэг тийм л одоо залуучууд хэрэгтэй байна шүү дээ. Тэгээ бид нэр илүү олоолаа хөгжсөн, тэгээ илүү олоолаа мэдлэг ур чадвар сайтай, харилцааны чадвар сайтай те одоо ийм байх юм бол бас гоё үстэй те. Тэгэхээр тэр зүйлийн төлөө л одоо жижигхэн ч гэсэн гэрлийг
асаага жижигхэн ч гэсэн одоо замыг одоо гэрэлтүүлэл явж байгаа өөрхөн хэмжээнд. Ганцаараа ингээд хөдөлмөрлөх, хамтдаа ингээд хөдөлмөрлөх хоёрын яг ялгаа юу бол? Байлгүй яах одоо би чи яг нөгөө номын клуб дүнгиж эхэлж явах үед чинь баг ганцаараа шахвал те байсан. Одоо ингээд өнөөдөр би ингээд номын клубээ төлөөлөөд ярьслаа өгөө сууж байгаа гэсэн яг миний цааталтаарт надтай хамт байдаг хүч нэгтэй те ийм хамт олон байгаа шүү дээ. Номын клубын админууд гэдэг хүмүүс байгаа. Тэг үеийн админууд байна. Үеийн гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр 4 жилийн өмнө нэг админ хүн байж хагаад одоо гадагшаа сургууль явахаар болоод ч юм уу те ажил амьдрал гэдэг ингээд яхаар админ хийхэ болцсон хүмүүс байгаа. Одоо яг одоо админ хийж байгаа шинэхэн одоо өчтөрхөн баг админ болсон ч хүн байгаа. Тэгэхээр ингээд энэ цикл чинь ингээд үргэлжлээл яваад байдаг байхгүй. Тэгэхээр эдгээр юу гэхээр яг энэ гэрлийг те миний энэ барьж байгаа одоо гэрлийг магадгүй илүү өндөр дүргийг ийсэн бодолтой тэр хүмүүс надад 7 жил 8 жилийн хугацаанд тусалж дэмжиж хамтарч ирсэн. Тэгэхээр илүү хамтдаа байсан учраас хүчтэй. Одоо магадгүй өнөөдрийн 247 мянган гишүүн бий болсон баг. Ганцаараа байсан бол магадгүй би хичнээн олон мянган пост оруулаад хичнээн зөв ярьсан ч гэсэн тэ энэ хэмжээнд хүрэхгүй ч гэсэн байж магадгүй байхгүй. Тэгэхээр хамтын хүч гэдэг бол одоо магадгүй тэр нэг юм гэрэл гээгээтэй нэг зүйлийг барьсан байгаа бол нэг гэрлийг барьсан байгаа бол тэрийг илүү өндөр дүүргэх хүч. Ганцаараа бол энэ хүндэл өргөх байх л та. Тэгэхээр хамтдаа өргөх юм бол илүү өндөр дүүрнэ. Илүү өндөрт нэг гэрэл өргөх юм бол харанхуй дотор те харанхуйд илүү өндөрт гэрэл өргөх юм бол илүү олон хүндэл тэр гэрэл нь харагдана. Илүү олон том хүрээндэл тэр гэрэл одоо цацарч те гэрэлтүүлнэ ш төчнг. Хаан таны цаашдын зорилго чи юу вэ? За номын клуб ер нь олон зорилго байгаа мэдээж те. Тэгэхээр номын клубтэй уялдуулаад ер нь хэм бол одоо нэг гоё бас нэг номын сан те нэг юм том одоо соёлын хүрээлэн гэх юм уу те нэг ийм юм байгуулах зорилготой байгаа. Тэгэхээр одоо энэ бол асар том зорилго одоо одоогийн байдлаар хийсэн бүтээсэн зүйл маань жижиг гэн лээ. За тань Чимээс хүүхдийн подкаст маань өндөрлөх цаг төгч. Танд нэмж хэлхийг хүсэж байгаа зүйл байна уу? За тэгээд маш сонирхолтой яг нөхцөр үеийнхэн зориулсан энэ подкастт орж оролцуулсан Чингүнд маш их баярлалаа. Тэгээд Чингүний үзэгч нарт бас маш их баярлалаа. Тэгээд хэрвээ чи ганцаархнаа энэ Чингүний нэвтрүүлгийг үздэг байх юм бол илүү олоолаа үздэг болохын төлөө найз нөхдөдөө энэ мэдээллийг хүргээрээ те найзуудаа меншн хийгээрээ шеэр хийгээрээ те ягаад тэгэхээр яг өсвөр үеийн маш олон хүүхдүүд энэ нэвтрүүлгийг үзснээрээ тэр амжилттай явж байгаа эрхмүүдээс те хүмүүсээс гоё урам зориг авах бах эрч хүч авах бах тэгээд би юу хийх ёстой юм бэ гэдэг юм чиглэл авах бах те алсыг харах тийм зүйлийг авах бах тэгэхээр энэ нэвтрүүлэг бол гоё нэвтрүүлэг байна. Тэгээд яг энэ нэвтрүүлгийг бэлтэж байгаа нэвтрүүлгийн албаныханд те санаачилсан хүмүүст ялангуяа үзэж байгаа үзэгч нарт нь байнгын үзэгч нарт нь маш их баярлалаа. Тэгээд та нарын маань бидний өсвөр үеийн залуучуудын маань ирээдүй бол тодоос тод гэрэлтэй байгаа. Тэгээд илүү тод болох алхмыг та нар маань хийгээрэй. Тэгээд хамтдаа байгаараа илүү хүчтэй байгаараа нэг нэгнийхээ хийж байгаа зөв зүйлүүдийг байнга дэмждэг байгаараа гэж хэлмээр байна. Баярлалаа. Тэгээд өнөөдрийнхөө үзэгчдэд тэгээд өдөр болд чочондоо маш их баярлалаа. За тэгээд Чингүс хүүхдийн подкастын өрөөд өндөрлөж байна. Баярлалаа. Баяр таа. За баяр таа.